сонгуулийн сурталчилгаа албан ёсоор хэлснээс хойш сонгуулийн хуулийг зөрчсөн үйл ажиллагаатай холбоотой гэмт хэрэг зөрчлийн 604 гомдол мэдээлэл цагдаагийн байгууллагт очжээ. Бүртгэгдсэн зөрчлөөс сурталчилгааны самбар сүйтгсэн гэх гомдол хамгийн хэрсэн бол нэр дэвшигчийг олон нийтийн сүлжээг ашиглаж гүтгсэн, доромжилсан гэх гомдол баггүй ирсэн байна. Ингээд цагдаагийн байгууллагт ирсэн зөрчлийг үзэгч танд баримтаар үзүүлье. 5-р сарын 20-ос 6 сарын 17 хүртэл нийт 604 удаагийн гомдол мэдээлэл цагдаагийн байгууллагад иржээ. Үүнээс Улаанбаатарт 362, Хөдөө орон нутагт 242 гомдол санал бүртгэгдсэн байна. За бүртгэгдсэн зөрчлийг утгаар нь ангилбал сурталчилгааны самбар, зурагт хуудас сүйтгсэн 174, нэр дэвшигчийг олон нийтийн сүлжээ болон Facebook page хуудасаар дамжуулан гүтгэсэн, нэр төрт халдсан гэх гомдол 76, бэлгэсэлт эд зүйл тарааж дайлах цайлах хийсэн гэх 63 дуудлагдсан бол ухуулаг сурталчилгааг хийх үеэр сад учруулсан 23, сурталчилгааны байр намын байранд танхаарсан гэх 30 дуудлага иржээ. За хууль зөрчин сурталчилгаа явуулсан гэх 153, бусад зөрчлийн 83 гомдол мэдээлэл иржээ. Эдгээр гомдлуудаас 469 буюу 77.6% нь одоогоор шалгаж байна. 72 гомдлыг нь шүүхэд шилжүүлж, 11 хэргийг газар дээр нь шийдвэрлэж, за 3 хэрэгт нь захиргааны арга хэмжээ авсан гэж цагдаа ерхий газраас мэдээллээ.